这片，咋咋？转。Ох, энэ ста. Ох, энэ ста. Хуучны. Хэзээ үе юм барьлах вэ? Айлууд байдсан юм байна. Цагаан тосгоор ирсэн юм зэ. Ийш орж үзнэ. Яат. Орно. Оо, сайн байна уу та? Сайн. Сайхан зусч байна уу та? Сайхан. Би нэг хоол хийдэг Гуанз гэж хүн явж ийн л та. Танад ороод ирэх чинь нэг аяа хоол хийж итгөө хідүүлээ. Болно. А? За за. За баярлалаа. Энэ юм аа үрч байгаа юм болгоод. Зи. Ивент итгэгч, имийн чанар, инновацийг эрхэмлэгч, Монфа. Хамтран ажиллагч, сэтгэлээсээ бэлтгэв, шинд, ясны шил. За, тархан сайхан зусч байна уу? Цаахан та сайхан зусч байна уу? Сайхан зусч байна. Сайхан зусч байна. За. Саний сайхан юу байна? Гото юу хөтэй? Зуныг жахан тиймэрхүү бай. Хөвсөр үхэн зун бодоод байна гэж бодоод байна би одоо. Харин өөртөө хувьдээ. Одоо энэ зун хайрцан гоор жилүүдээс их борооших юм гэсэн шүү дээ. За харин тэгж ярьж байна. Тийм. Ер нь одоо хаатар ороо бол их орн усны төвшин ихсэн л гэсэн юм яриад байна. Цаг агааны хүнд нөхцөлүүд явагдал байна дээ. Дэлхийн нэгдэр л байна. Ганц манай оромч биш л юм шиг байна. Тийм тийм. Одоо тэр нэгдсэн үндэсний байгууллагын дараг тэр Гутерреш гэдэг. За тий. Тэр хүн хэлсэн байлээ шүү дээ. Одоо ер нь дэлхийн ер нь л хэцүү болноо. Хэцүү. Ян зүрийн гамшиг болноо гэж. Тэр мундаг нүүбийн дараг нэлээд тооцоо судалгаан дээр тэгж хэлсэн байлаа. Яа, тэгсэн. Тэгсэн л байгаа. Тийм байгаа. Тий, тий. Тийм байгаа. Өөчн ч одоо намайг баг байхад манай өгд үзүү чин зүгээр тодго толцсон ил гал төлөөл байдаг байлээ. Зүгээр л энэ 100 хүмүүх би болсон шүү дээ. Тэг би бол одоо тэр ил гал ба мэдчихээн одоо ер нь ахмад дээдсүүд бол ил гал түлээл 100хан тулганда тэгэл тулгандаараа галаа түлээл сүүгөө хөрүүлээл хоолоо хийгээл цайгаа чинаад бүгд нь хийдэг байж тэгээд тэр үед чи ил зүгээр нь ил гал гэр дотор шүү дээ тийм гэр дотор тэр угаар цохон тэгин ингэн гэж байдгүй л байсан юус байх утаал одоо их байдаг юм шиг байна одоо бодоход утаал их байсан байна жаахан томорчоод хэний наснаас Насандар хүрээд ирэхээр айл нүүлгдэг байлаа. За. Айл нүүлгэн тэмээгэр нүстэй ердөө өсгөр. Тэгээд нөгөө цаг дээврийн өрөхөөр чи нөгөө утаа. Энэ ил галын утаа чарахгүй үсттэй. Тэгээд энэ дээл ховцос одоо их утаа болгоно. Хөө болгоно. Тийм л байсан. Ах аль нутгуу? Би Завхан аймаг. Оо Завхны? Завхны Баян хайрхан сум. Хоошоо байна. Тэсийн гол тал руугаа. Оо тийм. Тий. Тийм тэгээ. Тэсийн голдоо би Монголын ард түмэн. Тэсийн хоёлаа. За. Намайг Гуанз таны хин гэдэг үү? Бат Эрдэнэ. Бат Эрдэнэ. Тий. За, ихчтэйгээ танилцъя. Ихч Гуанз Максэрч юм. Максэрч яв. Зөв зөв. Гуанз ямар сайн. А, сайн үү бэ? Харин ч одоо аа ээжэс л одоо байсан. Тэсийн голдоо их хайртай хүн шүү дээ. Оо за. Манай тэсийн гол бол урсж жагаад гадаадд гараа явчихдаг. Тэгээд гарсан хойноо эргээд ороод ирдэг. Оно их оромч гол гэдэг. Их оромч гол гэдэг чинь төсөө гол байхгүй юу? Төсөө гол ингээд орсон хил даваад гараа явчихна. За. Явчиход эргээд орж ирээд уснуур л уцутгах гэж байгаа. Зөв зөв. Хайртай нуур шүү. Гол байх юм том ч үгүй. Тийм бай, тийм. Тий. Саяны гадуур айлын хаалгууд цогч явж байгаа. Таны энэ байшин нэг санаа харагдаа нилээн Таны содон эртний байшин болдоо. Эртний байшин. Эртний байшин. Энэ бол одоо 50 жил болж байгаа байшин. Бөөх тийм үү? Тий. Аа. Тэгэл одоо эн чин
баран нийн өгөө хэлэхэд мэрэгчлийн хүнч барьсан байх юм биш юм. Энэ цэрэг барьсан байж гэн. Оо цаа. Ерөөсөө л цэрэг гэдэг чинь тушаалаар байдгийн шүү дээ. Тэгэл энийг өөр энэ тасхаг өөр ингэж өргөл нэг мэрэгчлийн хүн дагуул тавьчихал тэгэл бүгдийн дэр гээд гадна таяр гарахтаараа бүр ер нь хэв завгаар ер нь янз ямар янзтай юм өрлөг мөрлөгөө үзээрээ би их сонин өрсөн. Энэ чи амир зузаан хантай. Энэ төрхөн голох юм байхгүй чи амьдэрч байгаа амьдрал мэтэрийн гэр орон хөрхийн харин яг хожихан уудсан болохоор ягтах. Одоо тэг хөксрөө тойлоо юм хүн хийж чадхаа байц юм чин сайхан уудан татаад би яаж ус чадахгүй л энэ. Хоол гэж үг нэг айлд ороод ирсэн хүн. За. Тэг одоо хантай хоолоо хэдэн мээр үйдэг тань. Харин энэ ах их хоёр нь хоол хийнгээ гангар гунгар хийнгээ ганц хоёр төмс арилгаад өгч нь үздэ тийм ээ. Тэглгүй яах вэ? Тэглгүй яах вэ? Тэг хэдүүл гуруудаа тэгэл ялц болчих тий. Яах минь хөө гал тоонд яах нь энд юу яах юм уу? А заа заа ямар ч гэсэн би нэг нүур гараа уу гат. За тэгвэл энэ. Амьгийн гурван судасны хатуурлыг эмчилж тархины цусан хангамжийг сэргээн ой тогтоолт мартар санах өвчнөөс урьдчилан сэргэлдэг хамгийн сайн ханаагүй тосны хүчил юм. Иймд эмчилгээний өндөр тун агуулсан омега 3-ыг хэрэглэж байхын зөвлөе. Эмчилгээний өндөр тунтай омега 3 бүх эмийн сангуудаар Кормега. Хамтран ажиллагч сэтгэлээсээ бэлтгэв шинд ясны шил. Игч багсарч ав те. Тийм. За, ингэнэ. За, энэ энийг би авъя. За, тэгдэг би ингэдэг. Та дүүдээ тий, ногоо арилгаад. Ийм их хоол хийх юм уу яана? Баг. Оо, зүгээр ээ, зүгээр. За, борщ гэж хоол хийнэ. Хм? Борщ гэж нэг орс үндэсний хоол. Тэгээ хардаа. Би их гоё шөл авчирсан. За. Шимт хүнс гэж ийм компани. Ийм хөлтөөс шөл гаргадаг. Нөө цаа. Янз янз ийм хэлбэр галбартай энэ хартаа. Ингээд сая гаргацсан чинь нэг жоохон кисэл тах шиг байна. Тэгээд тоогны өхрийн булууны шүл, тоогны шүл гээд ингээд ийм янз ийм савлгаатай. Зөө зөө зөө. Тэгээд энэ нэг давуу тал нь юу юм бэ гэхлээр одоо бусд нь тетрабак савлгаатай шүлнүүдийн чинь яд нь штэ. Нэг л задлсан бол тэгээл бүгдийг хэрэглэхээс өөр аргагүй болчихд нь шинэ. Тэгэхээр энэ нэг онцлогийн давуу тал нь юу юм бэ гэхээр ингээд ерөөсөө л хэмжээгээрээ. За. Тэр одоо хоёулахнаа байдаг гэх чинь. За. Ингээд энэний талын ягаалт хоол байж болох болох юм бэ тий. За. Ийм янз янзын хэлбэр гарч байна. Ийм юу аахгүй шүл. За. Шимт хүнс гэж компани. Зөв. Тоогны шүл булууны ясаар ингэж хийсэн. Ийм юм мантуу байнгээ л хараад шүү. А? Би мантуу байнгээ л хараад шүү. Мантуутай адилхан байгаа үст тий. Тий. За ямар их мантуу байгээ л хараад шүү дээ. За, манай магсарч байгаа хч тэгээд ямар мэрэгжлийн ямар ажил хийж ирсэн юм бэ? Би үгүй тооч санаатай шүү дээ нөхөө. Өө за. Гэхдээ та нар мэрэгжлийг бодвол мэрэгжил бишээ. Яагаад? Би ч одоо нэг цойн хойшормоо сүмний л тогооч хэлсэн шүү дээ. Тийм ийм нарийн сайхан хоол моол үрсэ тийм бол аахгүй шүү дээ. Гэхдээ бид нэг газар нэг цайны газар мазар нэг тэгсгийгээл явчихлаа шүү дээ. Аа. Би хаахтар тийм айхтар мэрэгчлээ дах юм байхгүй гэхдээ. Тэгэхээр ерөнхийдээ жахаан өмч өрөөс өссөн. Тэгээд зайлгүй сургууль соёл гэдэг нэг айхтар сүудэд болоод явчаагүй тэгсэн мөртлөөс би ч үсэг мэднэ. Та баг насаа хаа өнгөрөө? Би ер нь нутагтаал өнгөрсөн шүү дээ. За, аль Баян хонгорын байдрыг. Баян. Аа, байдрыг. Байдрыг тийм. Аа, зөв зөв. Байдрыг тийм. Би ч өрөөсөө ихэсэн гурвалхнаа. Оо, за. Тэгэд аавтаа ахтаа ихчтэй. Аль ер нь насыг өнгөрөөсөн дөө. Одоо тэгээ их чинь насны эцэст ганцаар үлдчихсэн шүү дээ. Оо, зайлвал. Тэгээд нэг хэсэг 8-аа хийж явлаа бас. Их юм боллоо шүү дээ. Оо за одоо нөгөө нэг хоёр нийгэм солигдох үе дөө. Ирээ мэрээ яваал. Ирээнээс бараа авчирч зараад л сүулдэ байшин бариад л.
Тэр үед чинь 52 настай байсан байлээ аньян. Төөх. За хаа. Тий одоо юу хүнд вэ? Нөгөөц суртай. За. Дэлгүр байсан. Оо тачил тийм. Тэр яасан яагаад тийм барих болсон гэхээр аньа дандаа төрөсөн юмд явж ирсэн байхгүй юу? За. Төрөсөн юм гэдэг чи аюугүй хэвчэн. А төрөсөн тийм. Арай чимээ баранд яваад төрөхөөр чи араас хүн зулгаадаг байхгүй юу? Яасан талаа гэдэг эргэ харахад төрөсөн хамгийн хөгөөрийг л цогсчихдаг байхгүй юу? Тэгээ ер нь өөрийн гэсэн нэг юмтай болохын дээр юм байна гэд. Өөрө байсаа хинэттэй байшин байгаа. Тэгээ 52-той багта байшин барьцаа. Таа чи барьлах чи. Залуу байсан билээ. 52 нас чи минийхөө. Ер нь өстө хүүхдэр ч хой юм шүү мөө. Одоо их чи нас. Одоо би 70-аар 70 болоод төссөн шүү дээ. Алаа төсөө. Төсөн бүтлээс тий чат хийх дурггүй ээ. Нүтгч. Гүйл хин чи чат хийх дуртай юм бий би. А ямар л үзэл юм бэ тээ. Ямар л бодлол зүгээр имлэг имлэг гэж гүйцэтгэн шүү. Зөв шттэ тий шттэ. Игч та тэгээд би өнчөөрөөс өссөн болохоор гэж баг багта та аа ээжээс тэгж өнчгсөн бүгдөө. Хараа хоёр настай намайг хоёр настай батал ээж минь нас орсон гэсэн. Тэгээд манай аав чих мундаг хүн байлоо дүм. За ямар сайхан хүндлэг ямар гоё хүн байсан би одоо бүр ёстой аавыг нэрэн хүрэх юм. Тэгтээ харин хаач ч өстөн тэр нэг муухай янз бүрийн юм хэлж ер нь гомдохоогүй шүү. Тэр үндэ би өөрөө өөртөө баярлдаг шүү дээ дүм. Гэлэн сахиустай хүн байсан би нэг юм. Тэг би аавынхаа нэг бурхнуудыг нэг хувилуулаад энэ хойно тавьдсан байгаа. Оо за. Тийм. Тэг тэрнийг яах вэ? Шүтлэг мутай анаан өстөө пар. Өстөө шүтлэхгүй. Тэгсэн мөртлөөс одоо хөксөр хөрч бас яах вэ? Арай хоосонгүй л ээдл юм байна. Бас хаяа нэг гандан мандангаар нэг очичихын. За одоо ер нь тон ховордоо мөнх. Дээр үсчин зэрэг лам нар ичиж тон баларч өгчөөс юм билээ шүү. Ихэдмэд үлдээ үү. Хилмэгт үлээд. Тэгээ манай хав чин гандан сууж, савлан сууж гэсэн юм билээ дүүтэйгээ. За. Одоо ихчээ хаа хөөхдтэй. Тэр хилмэгт үлдээ машинд ороагүй юм байна тийм ээ. Хилмэгт тийм юм уу би ерөөсөө аний ерөөсөө тийм юм ерөөсөө ярьдгүй хэлдгүй ерд яах юм гэсэн би өөрөө яг тийм ингээд өөрөө яг нүдэрээ үзээд өөрөө мэдхгүй гэсээс намайг хүн худлаа ярьж ивэл гэж бодсон шүү дээ. Тийм. Тэгээд аа нэг хөрхийн юу яасан гинэ одоо хорон гэрээ нэг иргэшээ дэрэгэд явсан юм байна л да. Тэгсэн чинь хөрхийн дүүнд хоцорчихсон. Дүүтэйгээ хоёулаа гамдан дан цагаан эсгийн бүрэстэй гэр барьсан гэсэн зайлвал тавантай гэр барид. Тэгээ ерөөсөө нэг гэр орноо нэг эргэж идэрийгээ явсан чинь нөгөө нэг тэр үмэл самнач үеэр гамдан гэр шатаад гэрээ шатаад дүүгээ буудаад хөөх тэгсэн гин л. За би сонгино айлдаг та энэг. Одоо би яаж хөшгөлнө? Наадхын дөрүүлж индөө. Дөрүүлж индөө авч байгаа тий. За миний хүч харилцаг. Тэгээ эмээгээ зүгэрсдэ балч өгч энэ доо. Тачаад томооч хүн болохоор би харин бас тачаад цаан чи нэг заадуур байна хүн жижигхэн заадуур заадуур энэ хутгаар арай юу сурахгүй энэ заадуур байна би харин чамд хилдэтэй ч юм уу миний тоос байсан үс чинэ хуушур цонгойр томооч байсан одоо та хадлахын тийж ян янзын гой хоолм гэдэг юм байгаагүй шүү аа Таван хоол одоо ямар үнэтэй байдлаар тэрүү таны яг ид ажиллаж байгаа үнэ чинь өрөөс санахгүй юм нөхөн. Нэг төгрөг, хоёр төгрөг л байсан байлгүй дээ болголоо. Тэрнээс хитрэхгүй. Тийм бууц муцсан 50 төгрөг байлгүй л арай удлаа ярах гэдэг юм. 50 мөнгөө? 50 мөнгө. Тийм л өгтэй тийм биш ч тийм. Тийм байсан баха тийм. Тийм намайг жоохон байх чинь. Тийм, тийм л байсан баха. 50 мөнгө л гэдэг байсан шүү дээ. Ямар сайхан хямдхан байсан. За хоолын гал дээр хийх үү юм билетгэн дээр хийх үү гал одоо яа түлхэх юм нөхөн гал яана гал түлж урахгүй шүү дээ яагаад энэ ултаа гараад над ч одоо магадгүй түлхэх болсон тэр цахилгаан таван дээр хийж болохгүй юм нөхөн за тий тий за цахилгаан таван дээр хийч хэд билетгэх бай хааж таа өгнө оо за за харж агаад аль нэг за тэгээ аль нэгэн дээр чи боломж жоохон юм да аль нь болохоор юм хүүхдүүдийн нэг сайхан яриач ихч Хам юу юу хийж байгаа би харин хагур байна ямар ажил хийх юм одоо том охин минь юунд хот руу байранд байгаа
За. Дунд орхон маань энд нөгөө миний тэр яриад байсан барьсан гэж яриад байгааг энэ тийм гашаан дотор байдгийн. Аа. Тэр одоо баг орхон маань гордох. За тэр сая бурхан болцдог хүн маань бас энэ гашаантай дууд цэсвэртэй. Оо за. Тийм. Нэг тиймэрхүү ажлууд хийгээд тэгэхгүй тийм. Одоо яг тэр өөрөө бас ганц хүүхдээ хөөх юм. Тэр нь ажилгуулад байгаа. Дууд цэсвэрэн. Одоо хоёулаас нь чи шөлөө хийн шүү дээ. За. Энэ булуу нас чадан ерөөс өвшөг ус хийхгүй энэ шүлтийн гэр. Оо тийм хийн. Тэр шөлийг одоо хоёулаа хөргөч нь хийх. Тэрний танад үлдээж байгаа. Та тийм та хоёр нь хоол хийд ичээ. Энийг хоёулаа хий чинь. За энэ хавта ийм гол янз янз хэлбэр галбар тийм. Зөө би наах чинь мантуу байна гэж хараад байсан. Мантуу. Одоо энэ Шимтгүүлс компанийн ерөөсөө л ингэ хүүхдийн нөгөө нэг бантан бор хоолнд орж байгаа хүүхдүүд шүү дээ нялх. Тэр хүүхдийн бантангийн шүүх хийсэн ч болно. Энэ янз янз юм хэлбэртэй юм ингэ. Энэ чинь би ерөөс нь мэдгүй юм шүү дээ. Хизээнэс ингэ гарцсан юм. А энэ нэг удаагүй юм байлээ. Удаагүй тийм тахаа. Янз янз юм хэлбэртэй. Би тэр ч ингэ юм хийчихсэн. Ямар олон манту аваад ирсэн тэгэл дотор нь удаацсан. Манту. А тэрний юм болно. Энэ та хоёр юу яачих? Өргөчөндөө хийх бол одоо хоёлаа. Тэгэхээр би тэр энгүүр ч хаал хийхэр чим нөхөө ус хийхгүй нэ штэ тийм ээ. Тий, ус хийсэн ч болно. Хийсэн ч болно. Өөрхийн хэмжээгээр л хэмжээгээр нь. Хоёулхна юм чинь чи штэ. Түүл болж байгаа штэ. Одоо энэ жинхэнэ тоогны шүл ясны шүл өдөр ч одоо штэ жинхэнэ. Хайлт шүл дээ. Тийм. Энэ ийм ийм янз янз ийм дуу. Өөрхийн тоогны шүл гинэ. Тий. Наачи тийм булууны ясны шүл. За за. Ийм янз янз байгаа. За энийг ингээд сони юм аа. Амьгийн гурав нь судасны хатуурлыг эмчилж, тарихны цусан хангамжийг сэргээн, ой тогтоолд, мартад санах өвчнөөс урьдчилан сэргэлдэг хамгийн сайн ханаагүй тосны хүчил юм. Иймд эмчилгээний өндөр тун агуулсан омега 3-ыг хэрэглэж байхын зөвлөгөө. Эмчилгээний өндөр тунтай омега 3 бүх эмийн сангуудаа Кормега. За, минийх өлсөж гинөө. Өтөөд энэ хоол хийгээд. Үнэрт нь үү? Үнэрт нь. Үнэрийг аваад ивхүү удаатай шүү. Тэ одоо хоол тахаа. За. Батэр таах тэгээд ямар мэрэгчлээ ямар ажил хийдэг. За би ерөөсөө айр мэрэгчл одоо ажил амьдралаа холбод залгаж явсан хүн. Оо за. Тийм учраас би армийг муулдгүй юм. Хамтын хүм муулаад байдаг юм. За. За би бол яг хуу арм гэдэг чинь намайг хатуужилтаа төсвөртэй ийм болгосон. Жинхэнэ ирэх үү? Тий. Халуунд харж чаддаг, хүүтэнд хүрч чаддаг ийм хүмүүжлэр хүмүүжүүлсэн. Тийм учраас армиг муулаад явах нь нэгт. Хоёр даад би цэрэгт ирээд 3 жил болоод манааны цэргийн хугацаа чинь 4 жилээр 1 жилээр сунлаа. За. Яг халагдах жил халахгүй дараагийн жил халнаа. Энэ ямар учиртай юм бэхээр тэр үед нөө хятад Монголд юу барилгын барилга барих ийм асуудлаар хятад ажлын хүч манад орж ирсэн байсан. За. Тэгээд тэр үед хятад Монголын харилцааж яг муудаад. А тэгээд тэгээд манаах чинь 64 5 оны үе. Манаах чинь нөө манад оронд ажиллаж хөдөлмөрлөж байсан хятадуудыг буцаасан. Нэр тэгсэн гэж ярьд юм байлээ тий. За. Тэгээд буцаахаар өнөө манааны оны цэргийн хугацааг өргөлжлүүлж 4 жил болгож их хурлын зарлиг гараад бүх дахиад 4 жил цэрэг дахиад 1 жил сунгачихгүй юу? Аа. 3 жил болсон. 3 жил болсон байсан халагдана гэж хэлсэн чинь 64 онд халагдана гэж хэлсэн чинь дахиад 1 жил. Дахиад 1 жил сунгачихсан. Одоо яг хөө нөө төрийн хууль бол хууль юм чинь 1 жилээр сунсан хойно нь
сунахтаар нь юу ч би найрамд гад байгаад үлдээ гэж бодоод тэгээд удирлаа. Оо за. Ахлагчаар удираад. 4 жил цэргийн алба хаачаад. 3 жил цэргийн алба хаачаад 4 дахь жил бас алба хаагнахаар удирчихлаа. Удираад. За намайг тэр үед байж хад 64 оны үед чинь манай энэ яам чинь батлан хамгаалах яам гэж байгаагүй шүү дээ. Ардын цэргийн хэрэглэх яам гэж үү. Хэрэг хэрэглэх яам гэж. Тэгээд тэр яамны дайчлан зохион байгуулах хэлтс гэж нэг хэлтс байсан. Тэр хэлтс нь хэрэг хөтлөгчээр очиод. За. Тэгээд энэ яам гэдэг чинь ерөөсө дэмий газар юм. За. Ерөөсө ангар очий. Гэр анги дэчод. За. Тэгээд ангид очиод тэгээд ангид зэрэг нууцын дарга гэж очиод нууцын дарга гэж байсан дэр үед. За тэр одоо юу нууцлах вэ? Гэхдээ одоо тэр бичиг хэрэгээ эрхлэх гэсэн үг л дээ. Аа. Тэгээд зэргийн юунд чинь одоо нууц нитрал их үйлдэ юм дээ. Дагаар очисон гэснээс тийм нэг юм байдсан шээ. Нэг зэргийн даргаас танаа ангич одоо хичнээн зэрэгтэй юм бэ? Зэргийн хилээд өгөөч гэдэг чинь гуйл болохгүй гэдэг баг. Яага болд вэ гэж цэргийн нууц гэхгүй. Цэргийн нууц. Тэгэхээр нь гүчи цэргийнхээ тоог хилчилдэ. Тэхэм бол чамд яг тэрний тоогоор янжуур тамхи өгнө шүү гэж. За. Оо 450 янжуурын төлөө цэргийн нууцыг алдан ч гэж байхгүй гэж. Хайрт их цэргийн нууц алдчихсан. Алдахгүй. Хамгийн алдахгүй хариуцлагатай хүн чинь би байхгүй. Тэр шиперминь пер гэж байдгийн тоо шиперминь пер. Тэр мэрийн чинь орчуул тайлна. Одоо нэг кинонд дэр гардаг морз маягийн. Морз маягийн тэр тэрийг орчуулж тайлна. Тайлаад амтан бичиг болгоод тэгээд дарга нарт өгнө. Тэр чинь машин уус шүү дээ ерөөсөө. Тэр дарга бит хоёрын хооронд л явагдах. Үд. Та тэгэхээр их маш чухал албан дээр чухал албан дээр 4-5 жил болсон шүү. Тэгээд ахлагч байж байгаа тэрнээс өчрөхээр офицер болоод. Тэгээд офицер болоод салбарын улс төрийн орлогч гэж хийгээд. За тэрнээс явж байгаа тэгээд ангуудын ангийн намын байгууллагын дарга юм намын жил хийсэн. Тэгж явсаар байгаа тэгээд. Хэдэн онд та суув тэгээд? Би одоо 89 онд суусан байна. Ох тэрнээс хойш 30 хэдэн жил бас. 89 онд ч л одоо үндсэндээ энэ арчилсан нийгэм гэдэг чинь мэдгэдэл ихэлсэн шүү дээ. Ээ гарангай. Ерөөл нэг ингээ задраад бөөгнөө, задраад бөөгнөө. Энд юурээс галцаагүй боллоо гэдэг бол ойлгомжтой болсон л доо. Жишээ нь миний анги бол татан бөөгдөөл би тэгэл ангитай хамт татан бөөгдсөн юм шүү дээ. Яг уу нэг тэтгүүлт гарах хугацаа болоод өнгөрцөн байсан. Тэгэл тэтгүүлтээ гараад явцсан. Би тэгээд таны байшинг би сонирхоод байна л да. Төр засгаас л одоо өгчээсэн. Тэгсэн. Тий. Тухайн үед тест янзын гой байранд орол. Зүгээр ялгаа. Том квадрат. Том талба амар том талба. Янзын гой байдгүй. Тийм байх. Тухайн үед. Тий. Тухайн үед тэгэл олон жил ажилласан ч юм уу одоо тэгэл идэв зүтгэлтэй ажилласан хүндээ төр засгаас ингээл үнгөө өгчээсэн байх. Тэгэл юм тий. Тэгжэл өгчээсэн байх. Тэгжэл өгчээсэн байхгүй. Үнгөө л өгчээсэн. Аа зөв зөв. Тий. Одоо тэгэл энэ дахин төлөвлөлт энэ төр одоо ер нь сураг ажил байна уу юм? Дахин төлөвлөлтөөр ер нь том их сурагтай. Яагаад гэвэл цаггүй болох тосом жилэл дахин төлөвлөлтөнд орулнаа л гэж. Тэгээд дөрвөн жил болохоор чимээ байхгүй бол чимээгүй болоод дахиад цаггүйсээр дахин төлөвлөлтөнд орулнаа л гэж. Ингээд одоо ингээд бас хуур цөөх мөөгтэй болсон. Тэгэхээр бас юу магадгүй өндөр байж магадгүй гордод ах шүү дээ. Хуур явсаргад өдөөвлээ шүү дээ. Хуурдж явсаргад ингээд өдөөвлээ. Гэхдээ энэ бас явдалтай юм шиг юм лээ. Хүр хэд руус муу салуус тэр юм. За тэгэл энэ манай энэ чинь илүү чинь одоо дахин төлөвлөлтөнд оруулахмаар байгаа. Тэгсэн чинь одоо яг барий тэгээ авыг барилгын авыг тийм кампанод татдаггүй гэдэг юм байна.
Сонин? Ямар сонин? Чи одоо ажилласан компаниуд их байх юм шиг. Гү зөндөл компаниуд байгаа. Тэгээд тийм баа. Одоо энэ хороо хорноос одоо ингэ хог ачилтч гэдэг юм уу? Тий. Ажил төрөл одоо ингэ л гэрэл түлхүүр таны энэ хавэр хэрэг байна. Манай яагчдаг хөөх юм. Ер нь гайгүй шүү дээ. Манай хэрэг ер нь хог бол ер нь багч хөөх юм. Тий, ёстой сайн ажилтгий. Манай одоо гудамд бол гэрэл түлхүүр гудам гэж юу гэсэн байхгүй. Өө цаа. Хорооны дараа чи ямар хүн бэ? Манай хороо юм. Манай хороо 23 дугаар хороо. Баян зүрх дүүргийн 23 дугаар хороо. Гэж явдгий. Дарга нь хин гэж хүн бэ tie. Дарга нь бүрд төрж гэдэг нэг залуу юм. Ховд аймгийн Харьяат. Баян зүрх дүүргийн түүхийн дарга хийж ирсэн. Аа тийм. Үндэ дарга ч нөө. Дарга. Тэгээд тэндээс манай хороо ч олон дарга салсан. За. Мөн байх. Нэг мэдгэлтний дарга ирсэн байна. Нэг мэдгэлтний дарга ирсэн байсан. Байна. Тэгэл одоо энэ бүрүүд орж ирээл харин энэ хороог их эмхтэй, зэгцтэй, гудамжийн гэрэлтүүлээд. Чи дараа байж байна. Юу гудамжинд одоо нэг хонгор сонгорт нь ус тогтдөг юм. Тэгшлээд шороо асгаад ингээд янзлаад. Оо тэгвэл ер нь тэгээд ард дэмэндөө хүрч ажиллаад ингээд ард дэмэндээ уулзаж ажиллаад зарим настаа мань мэтих юм бас хөдөө гадаа автобусаар авч яваад агаар салхинд гаргаа. Оо тэр ажилтай байна уу гэсэн. Ер нь ажилгүй шүү. Мундаг. Мундаг. Манай дараа бол ер нь их мундаг. Тэгээд одоо энэ хогийг бол ер нь байлгахгүй л ер нь л ачинда. За энэ ийм байгаа маяг чи. Я Рольник гэдэг юм, Рольник брендийн юм одоо төрөл бүрийн ногоо байгаа. Даршилсан, дарсан, өвөрцөө, тэгэл нөгөө алаг салат малат гээл, холимог салат гээд энэ болохоор компот. Компотны юм. Тэгэд энэ Рольник брендийн компотны энэ сахан жүүсийг хүүх энэ компотыг ач зэнраа ирэхээр өгчихгүй. За баярлалаа мөнхө. Тэгээ тэгээ. Тэгээ за баярлалаа. За тийм их хөө ээж. За ахч хоёр минь ээ. За. Энэ омега 3 гэж юм бүтээгдэхүүн байна. За. Энэ яад юм бэ гэхээр одоо тархины цус хангамжийг сайжруулдаг. Зүрхний шигдээс цус харвалтаас урдчлан сэргийлдэг ийм Индонезид улсад үйлдвэрсэн ийм бүтээгдэхүүн. Ханаагүй тосны хүчил агуулсан. Хансан тос гэдэг чинь одоо бидний амаар орж байгаа одоо энэ царцдаг өөх тос чинь хансан тос гэдэг юм биш үү? А гэтэл энэ болохоор царцдаггүй. Ингээ харахад зүгээр цэлцээсэн л шар юм байгаа. За. Тэгээд одоо энэ коронавигийн дараа хүмүүс чинь одоо мартдаг, сандаг, салгалдаг боллоо гэж янз янз яриад байгаа шүү дээ. Үн байна. Тий. Тэрнээс урдчлан сэргийлдэг ийм л бүтээгдэхүүн л дээ. За. Тий. Тэгээд энэ нэг та эндээс нэг аа. Энэ өдөрт нэг удаа та аа. За. Энэс нэг их авах юм уу? Нэг аа. Одоо тэгээд тий та амдаа хийчих тий. Энэ харда хамгийн гол нь ханаагүй тосны хүчил нь юу юм бэ гэхдээ энэ дэр аль та нэг авчих. Ингээд амтлахад нэг тийм нэг захасны амттай нэг сони амттай. Энэ тэр ханаагүй тосны хүчил агуулсан энэ хэмжээ нь болохоор EPA-ийн 440 хэд DAH гээд бас байгаа. Энэ маш өндөр тунтаа. Ийм бүтээгдэхүүн байгаамаа. За. Тэгээд энэнийг та 2 минь өдөрт нэг юм уу 2 хэрглэж агараа. За. Тий. Одоо энэ цус өтөрснөөс болж одоо нөгөө нэг тархины цус хангамж мууддаг одоо нөгөө юунд суц товруу үүсдэг энээсээ олж гинтдэг ийм бүтээгдэхүүн багхгүй те энэнийг та хоёр минь хэрглэж агараа. За баярлалаа. Омпа гэж парм ороо гэж та. Энийн гэж байна. За. Тэгээ ахтайгаа танилцсан би нэг хоол бас болох. Сандраад байна те. Одоо ах та сууж агараа. Одоо хаа. Хамтран ажиллагч сэтгэлээсээ бэлтгэв шинт ясны шил. Ивент итгэгч, эмийн чанар, инновацийг эрхэмлэгч Монфа.
бас зочин таа тийм ээ. Тий. Тий зочин. Өөрөөр хэлбэл нөгөө хоолноос зочин болж орж ирж байна. Харин тий. Тий чи. Хоньноос хоогоор хоолноос өмнөр орж ирлээ. Тий. Тий. За за гариг сайхан тоглосон юм шүү. За ах нэр алдар юм бэ? Яндан Лондв. Зөв. А бас манай ахын цэрэг байсан гэсэн. Цэрэг байсан тий. Оо за тий бас нэг нутг гэсэн. Нэг нутг. Оо за за. Нэг голын. Аа. Тий. Аа зөв зөв. Тэгээ харин сайн ингээ таар мотол байна шүү дээ. Хоол дээр ороод тий. Тий. За за за. За ингээ сайхан хоолцох уу. За за. За сайхан хоолцох. За. За. Нямцэн хоёо юу нэ? Дуу нямцэн юм хийш үү тий. Тэгээд ингээ хотлоо өөрийгөө магтаад. Энэ ногоотой хол гэж хүмүүс дөрөв би танд хэлчихсэн шүү дээ. Алаг салаат. Тийм ээ энэ болохоор одоо нөгөө гүрэн манжингийн салаа тасоогоо маа. Энийг одоо задлаад явах хэрэгтэй. Энийг бас данаад бэлгэж байгаа юм шүү. Иймэрхүү хоол байх юм бол өдөр болгон ийм хоол идэх юм бол сайхан юм шүү. Хамтран ажиллагч сэтгэлээсээ бэлтгэв шинт ясны шил ивент итгэгч эмийн чанар инновацийг эрхэмлэгч Монфа. За ах ихч нар манай хоол ямар байв? Ямцгүй хоол байж. Тэгээ чинь хоол байж. Тэг. Таатай. 25 дугаар телевизийнх нь ингээд ороод ирэмч гэж мэдсэнгүй байли. Аа. Тийм сайхан ороод ирдэг нь энэ. Тэгэл орж ирээд зочилж байгаад би их баярлж байна. Аа. За за. Тэгээд та нарын цаашдын уран бүтээлээс би улам их өндөр амжилт гарах шиг хүсэн ёо. За за баярлаа баярлаа. Тэгээд өнөөдөр одоо армийн салбарт цэрэг армийн салбарт ажиллаж байсан одо ахмад настай ах бас тогоочоор ажиллаж исэн магсарч авагч танаа гэрвэлт танаа гэрт ингэж орж ирээд намаа гэртэ оруулсанд дүүн баярлаа. За тийм. Тэгээд та хоёр таан зориулаад ах та гурав таан зориулаад ирүүлэх сайн сайхан бүхний хүсэн өрөөгөө би Монгол ардын нэгэн дуугаар ая дооны ихшгэн цэнгэр хадаг өргөн барья та. За баярлаа. Гоё аяа тоглож өгч байна. Аа. За энэ ястаж өгөх нэг нэг ардын доо нэг гарын таван хуруу. Хоёрын залууд дуулж л байсан. Аа дуулж байсан. За за. За ингээ та хоёртоо баярлалаа. Дүүн одоо ингээ. За та хэд гисэн баярлалаа. Уран бүтээл өндөр амжилт хүсье. За баярлалаа. Хана 25 дугаар телевизийн хамт олон та нараар дамж болоод баярлалаа гэдгийг илэрхийлье. За баярлалаа. Баярлалаа. За ингээд та хоёр минь урт насч удаан жаргаараа. За баярлалаа. Ингээд дүүн одоо ингээд явъя та. За. За.